Сайн мэцэн хүмүүсэгчтэй TVR телевизээс бэлтгэгдэх өнөөдөр мэдээллийн хөтөлбөрийн 5 гарагийн дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Студиуд хөтлөгч Аримзул мэдээллийг танилцуулна. Одоо та бүхэн өнөөдөр үзүүлэх мэдээллийн зарим онцлогуудыг танилцуулъя. Засгийн газрын өргөдгсөн хуралдаан төрийн ордонд болсон юм. Хуралдаанд 21 аймгийн засаг дарга, иргэдийн төлөөлөлтийн хурлын дарга нар болон яам агентлагийн дарга нар оролцжээ. Хуралдааны үеэр ерөнхий сайд 15 төрлийн үүрэг даалгаврыг өглөө. Өнөөдөр засгийн газрын хуралдаан боллоо. Хуралдаанаар эмч нарын болон төрийн албан хаагчдын цалингийн нэмэгдлийг энэ сараас эхлэн олгохоор болсон байна. Харин тэтгэвэр 30 мянган төгрөгөөр нэмэгдлээ. Өнөөдөр нийслэлийн иргэдийн төлөөлөлтийн хурал боллоо. Хотын даргаад мөнхчлөн амар сайхан нар өрсөлдсөн юм. Гэвч эхний санал хураалтаар 2 нэр дэвшигч тэнцсэн юм а. Ерөнхийлөгч Батулга прокурортой уулзаж ярилцсан байна. Энэ үеэр тэрээр ерөнхийлөгч асан элбэг доржийн талаар 178 хуудас материал өгч иргэний хуваарь түүнийг 5 толгойн асуудлаар шалгуулна гэдгээр мэдгдлээ. Эдгээр боломжтой мэдээллийн өнөөдрийн мэдээллийн хөтөлбөрөөс хүлээн авч үзээрэй. Монгол улсын хэмжээнд Булган, Төв, Дундгов зэрэг 4 аймагт гахаан мэлзэн өвчин илэрч хурдтайгаар тархаж байгаа тул энэ өвчний аюул хор хөнөөлөөс урьдчилан сэргийлэх зорилгоор Дархан ул аймгийн онцгой комисс өнөөдөр яаралтай хуралдсан байна. Мэлзэн өвчин илэрхтэй гахаан биеэр нь хөхөнгийн толб гарах, өндөр халуурах зэрэг шинж тэмдэг анхлан илэрдэг. Гахаанаас гахаан талдурладаг, ингэхдээ хүн тээгч болж өвчнийг халдаах боломжтой байдаг байна. Дархан уул аймгийн гахаан аж ахуй эрхэлдэг 46 өрх байдаг. Онцгой комиссийн хуралдаанаар аймаг орон нутаг руу гахаа болон гахаа махан бүтээгдэхүүн нэвтрүүлэхгүй байх. Дэлгүүр үйлчилгээний төвүүд хагас болон түүхий гахаа махан бүтээгдэхүүний зүйлсийг худалдаалахыг хориглох гахаа махан бүтээгдэхүүн альва хоол хүнсний үйлдвэрлэлд ашиглахгүй байх, гахаан аж ахуй эрхлэгчдийн үйл ажиллагаанд тавих хяналтыг холбогдох байгууллагууд өндөсгөж тогтмол шинжилгээ хяналтанд байлгах, иргэд гадагш дотогш зорчихдоо гахаа махан бүтээгдэхүүн хэрэглэхгүй худалдаахгүй байх. Зэрлэг гахаа бүхий бүс нутгийн засаг дарга нарт зэрлэг гахаатай газар нутагт танталтыг наривчлан явуулж байх онцгой комиссийн шийдвэр гарлаа. Шийдвэрийг өнөөдрөөс эхлэн Дархан ул аймгийн хэмжээнд мөрдүүлж ажиллахыг аймгийн засаг даргын орлогч Төвшинбат холбогдох байгууллагуудын удирдлагууд буюу онцгой комиссийн гишүүдэд үүрэг болгосон байна. Нийслэлийн иргэдийн төлөөлөлтийн хурлын ээлжид бас 6 дахь хуралдаан өнөөдөр боллоо. Хуралдаанаар нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагчийг томилуулах асуудлыг хэлэлцсэн юм а. Нийслэлийн Монгол Ардын намын тэргүүлэгчид хотын даргад нийслэлийн иргэдийн төлөөлөлтийн хурлын дарга амар сайхны нэрийг дэвшүүлж Монгол Ардын намын удирдах зөвлөл 100% саналаар дэмжиж өрсөлдөх хэрэгтэй болсон. Харин өнөөдрийн хуралдааны үеэр нийслэлийн иргэдийн төлөөлөлтийн хурлын төлөөлөгч мөнхчлөн өөрийн нэрийг нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагчид дэвшүүлсэн юм а. Өнөөдрийн хуралд ирүүл зохиох 45 төлөөлөгчөөс 43 нь оролцсон. Саналын хуудас дээр 2 нэр дэвшигчийн нэр байгаа. Төлөөлөгчид өөрийн сонгож байгаа нэр дэвшигчийн нэрийн өмнөх дугаарыг дугуйлах байсан юм а. Гэвч санал хураахад нийт гишүүдийн саналын дүн тэнцэж 48.8% саналтай болсон юм. Ээхүү нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагчид нэр дэвшигч мөнхчлөө 55.8% санал авснаар тэргүүлж амар сайхан 44.1% санал авснаар ялагдсан юм а. За эс мөнхчлөөний хувьд нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагчаар ажиллах батламжаа Монгол Улсын ерөнхий сайд хүрэл сүхээс авснаар нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч болох юм а. Засгийн газрын өнөөдрийн хуралдаан өргөдгсөн хэлбэрээр болсон юм. Энэгээр ерөнхий сайд хүрэлцэх мэдээлэл өгч үүрэг даалгавар өглөө. Хуралдаанд засгийн газрын гишүүдээс гадна бүх дэд сайд, төрийн нарийн бичгийн дарга, агентлаг, аймаг нийслэлийн иргэдийн төлөөлөлтийн хурлын дарга, засаг дарга нар оролцсон юм а. Өнөөдрийн өргөдгсөн хурлаар ерөнхий сайд хүрэлцэх төрийн байгууллагын удирдах албан тушаалтнуудад ёс суртахуун, сахилга бот, хариуцлага, шударга ёс, идэх зүтгэлтэй байхыг сануулсан 15 төрлийн үүрэг чиглэл өглөө. Үүргийн биелэлтийг иргэн асууж, лавлаж шалгана. Биелүүлээгүй удирдах ажилтны албан тушаалыг авах болно хэмээн онцгойлон анхааруулсан юм а. Нийгмийн шударга болгох, төрийн албыг шударга болгох, төрийн албан сахилга хариуцлага дэг журмыг тогтоохын төлөө та бүхэн өнөөдрөөс эхлээд хамтарч ажиллана гэдэгт би итгэж байна. Тийм учраас би тавих ёстой шаардлага та бүхэн тавина. Та бүхэн ерөнхий сайдын тавьсан шаардлагыг аймаг орон нутагтаа улсын хэмжээнд хэрэгжүүлнэ. Энийг хэрэгжүүлж чадахгүй хүнээс би төрийн албаа авна. Ажлаа авна. Тэгээд чаддаг хүнийг оронд нь тавьж ажиллуулнаа гэдгийг би өнөөдөр та бүхэнд дуулгая. Тэрээр мөн Монголын ард түмний эзэмших ёстой ордыг 5 ам бүлтэй айл буюу МАК гэдэг компани 36 лицензийг эзэмшдэг. Эзэмшиж байгаа ордыг төрдөө авч баялагын сан байгуулна. Иймэрхүү олигархуудтай тэмцэн гэдгээ мэдгдлээ. 5 ам бүлтэй нэг компани 36 лиценз эзэмшиж байгаа. МАК гэж компани.
Тэр нэмтаашрыг хүүхэд одоо номтой хоёр гэж нөхөр одоо энэ их хурл сууж байна. Төрийн эрх мэдлийг эзэмшиж байгаа бас. Байгалийн баялагийг авсан. Тэгээд ийм олигархуудтай тэмцэхээр өмнөөс янз бүрийн байдлаар тэмцэж байгаа. Амин тэмцээд энэ байгалийн баялагаа энэ лицензүүдэд хураалгах байхаас гол нь харалт тэмцэж байгаа. Бид бол авах ёстой юм аавна гэж бодож байгаа. Хүний өөрийнгүй шүү. Тэр номтой хоёр гэдэг нь манай намын нөхөр байгаа. Тийм учраас шударгаас тогтоохын төлөө бид нар эрх мэдэлтэй, мөнгөтэй, олигархуудтай тэмцэж яах гэдгээ маш сайн бодох. 2019 оны гэргэн төвтэй төрийн үйлчилгээний жил болгон өнөөдрөөс орон даяар зарлж байгааг мөн дуулгалаа. Үүний хүрээнд иргэдийн хэрэгцээнд зориулсан төрийн үйлчилгээ, ил тод байдал, иргэний оролцоотой шийдвэр гаргах, төрийн үйлчилгээний оновчтой чиг үүргийг бий болгох, үр дүнд суурилсан удирдлага, иргэн төвтэй төрийн алба гэсэн 5 үндсэн зорилтын хүрээнд 70 орчим арга хэмжээ хэрэгжүүлэхээр төлөвлөд байгаа юм байна. Өнөөдрийн засгийн газрын хуралдаанаар эрүүл мэндийн салбарын 8,000 гаруй ажилтны цалинг нь нэмэх шийдвэр гарсныг эрүүл мэндийн сайд Саран гэрэл мэдэгдлээ. Эмч нарын цалин 21.3-аас 47.1% нэмж, мөнгөн дүнгээр тооцвол 122,000-аас 270,000 төгрөгөөр нэмэхээр болсон байна. Мөн эм найруулагч, эрүүл мэндийн техникч гэх мэт ажилтнуудын цалин нэмэгдээг байсныг нэмэхээр болжээ. Төргөн тусламжийн 511 жолоочийн цалин 400 гаруй мянган төгрөг байсныг 142,000 төгрөгөөр нэмэгдүүлэхээр тогтлоо. Нийт эмнэлгийн байгууллагын 8,000 гаруй ажилтны цалин нэмэгдүүлэх болсныг дуулгаж байна. За эмч нар маань цалингийн нэмэгдлээ хүлээж ирсэн. Өнөөдөр бол цалингийн сүлжээгээр эмч нарын шатлал 4-5 дугаар шатлалт байгаа. За сая засгийн газрын хуралдаанаар эмч нарын цалингийн сүлжээний шатлалыг 4-5-аас 6-7 авчирлаа. Өөрөөр хэлэх юм бол эмч нар маань зарим нь 2, зарим нь 3 шатлалаар цалингаа нэмэгдүүлэх ийм боломжтой боллоо. За нийтдээ эрүүл мэндийн салбарт 8,696 хүн шатлал ахиж байна. За цалин бол 696-аас 844 мянга хүртэл, өөрөөр хэлэх юм бол энэ зөвхөн цалингийн шатлалын нэмэгдэл. За үүн дээр ажилласны жил, ур чадвар, жижүүр, за үр дүнгийн шагнал гэдэг ингэ нэмэгдэхээр ер нь манай эрүүл мэндийн салбарынхны тэр дундаа эмч нарын цалин бол 1 сая төгрөгөөс дээш нэмэгдэх ийм боломж бүрдэж байгааг. Совилогч нарын цалин өнгөрсөн оны 9-р сараас нэмэхдээ зарим мэрэгжлийнх нь нэмэгдээг орхигдсан байна. Тухайлбал сонсгол засалч, дүрс онцлогооны техникч, хоол зүйч, сэргээн засах, эм найруулагч, эмгэг судлалын туслах ажилтан, эрүүл мэндийн техникийн мэдээллийн ажилтан зэрэг мэрэгжлийн шатлал нэмэгдээгүйг өнөөдрийн засгийн газар хурлаар шийдвэрлэж цалинг нь нэмэхээр боллоо. Цалингийн нэмэгдлийг энэ сараас эхлэн тооцож олох юм байна. Засгийн газрын өнөөдрийн хуралдаанаар мөн энэ оны 2 сарын 1-ээс эхлэн тэтгэвэр тэтгэмжийг 24,000 төгрөгөөр нэмэгдүүлэх. Төрийн албан хаагчдын цалинг энэ сараас эхлэн 8% нэмэгдүүлэхээр болсныг Хөтөлбөр нийгмийн хамгааллын сайд Чин зориг мэдээлсэн юм. 2019 оны төсөвт төрийн албан хаагчдын цалинд зориулан 267 тэрбум төгрөгийн их үүсвэрийг тусгуулжээ. Ийхүү энэ оны 1 сараас эхлэн инфляцийн түвшинтэй уялдуулж 191 мянган төрийн албан хаагчдын цалинг үе шаттайгаар 8%-аар нэмэгдүүлэхээр болжээ. 2018 он төрийн албан хаагчдын дундаж цалин 804 мянга байсан бол 2019 он дундаж цалин 916 мянга болгоно гэлээ. Энэ 191 мянган төрийн албан хаагчдын цалин 1-р сарын 1-ээс нэмэгдүүлнэ. Инфляцийн төвшөнтэй уялдуулж нэмэгдүүлнэ. Инфляцийн төвшин 80.1%-тэй байна. Тийм учраас төрийн албан хаагчдын цалин 2019 оны 1-р сарын 1-ээс эхлээд инфляцийн төвшөнтэй уялдуулж 80%-аар одоо нэмэгдүүл 1 сарын 1-ээс олгоно гэсэн ийм одоо бас шийдвэр гаргаж байгаа. Харин багш эмч нарын цалинг өнгөрсөн оны 9-р сарын 1-ээс эхлэн нэмэгдүүлсэн. Энэ үед цалингаа нэмэгдүүлж чадаагүй 17.2 мянган албан хаагчийн цалингч энэ сараас эхлэн 16%-аар нэмнэ гэлээ. Мөн боловсролын салбар болон эрүүл мэндийн салбарын цалин 4.3% зөрүүтэй байдаг байна. Иймд боловсролын салбарт ажиллаж байгаа хүмүүсийн цалин 12.3%-аар нэмэхээр болжээ. Үүнээс гадна тэтгэврийн доод хэмжээг 2 сарын 1-ээс эхлэн 30 мянган төгрөгөөр нэмэхээр болсон байна. Нийгмийн даатгалын сангаас тэтгэвэр авдаг 408 мянган ахмадууд дунджаар 372.5 мянган төгрөгийн тэтгэмжтэй болох юм байна. Улсын төсөвт 117.5 тэрбум төгрөг нийгмийн даатгалын сангаас олгож байгаа тэтгэврийг нэмэгдүүлэх их үүсвэр зарцуулахаар төсөвтөө тусгасан. Ингээд нийгмийн даатгалын сангаас олгож байгаа тэтгэврийг энэ оны 2 дугаар сарын 1-ээс нэмэгдүүлэхээр бол шийдвэр гаргалаа. 2 дугаар сарын 1-ээс тэтгэвэр нэмэхдээ бүрэн тэтгэврийн доод хэмжээг 30 мянган төгрөгөөр нэмэгдүүлж
310 мянган төгрөгт одоо хүргэх, хувь танилцуулсан тэтгэврийн доод хэмжээ 243 мянган төгрөг байгааг 270 мянган төгрөгт одоо хүргэж нэмэгдүүлэх шийдвэр гаргалаа. За мөн бүрэн тэтгэврийн доод хэмжээнээс дээш одоо тэтгэвэр авж байгаа бүх одоо тэтгэвэр авагчдын тэтгэврийг 2 дугаар сарын 1-ээс эхлээд 24 мянган одоо төгрөгөөр одоо нэмэгдүүлэх ийм одоо шийдвэр гаргалаа. Ингээд нийтдээ тэтгэврийн дундаж хэмжээ бол 372.5 мянган одоо төгрөгт одоо хүрж байгаа гэсэн ийм тоо судалгаа байна. Ингээд 2 дугаар сарын 1-ээс эхлээд энэ тэтгэврийг нэмэгдүүлсэн одоо хэмжээгээр нь одоо олгоно. Мөн халамжийн тэтгэвэр нь амжиргааны төвшнээс доогуур байх нь зохимжгүй гэж үзэн, ерөнхий сайтаас өгсөн чиглэлийн дагуу халамжийн тэтгэврийг 155 мянган төгрөг байгааг 174 мянган төгрөг болгохоор тогтжээ. Засгийн газрын өнөөдрийн хуралдаанаас тэгээс 5 хүртэлх насны хүүхдээ эмнэлэгт эсвэл гэрээрээ 3-5 хоног чөлөө авч асарсан эцэг эхчүүдэд цалинтай чөлөө олох тогтоол гаргасан тухай мэдээллээ. Дүнчлэн хувийн компани аж ахуйн нэгжүүдийг энэ тогтоолыг дэмжиж ажиллахыг уриалсан юм. Хөтөлбөр нийгмийн хамгааллын сайд Чин Зойрог өнөөдөр 11 цагийн орчим цалин тэтгэврийн нэмэгдлийн тухай мэдээлэл хийх үеэрээ цалинтай чөлөө олох асуудлыг засгийн газрын хуралдаанаар хэлэлцээгүй гэсэн юм. Гэвч томоо төс төвчний дэгдэлт их байгаа учраас засгийн газар яаралтай хэлэлцэн энэхүү тогтоолыг гаргажээ. Өнөөдөр мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. Гишүүний бүрэн эрхийн хэвээрүүлсэн улсын хурлын 4 гишүүний 3 эрэгтэй нь яллагдагчаар татах тогтоолтой танилцсахгүй зугтсаар байгаа мэдээлэл төгж эхэлсэн юм а. Тэдний өмөөлөгчт нь ч олж чадахгүй байгаа болол та. Улсын их хурлын нэр бүхий 4 гишүүнийг жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангаас өөрийн эзэмшлийн болон хамаарал бүхий компаниараа дамжуулан зээл авсан асуудлаар авилгатай тэмцэх газраас шалгаж байгаа. Тэдэнд эрүүгийн хэрэг үүсгэн яллагдагчаар татах нөхцөл байдал үүссэн учраас Ундрмаа, Дамбочир, Ил Инхолд, Солтоо нарын улсын их хурлын гишүүний бүрэн эрхийг түтгэлзүүлэх саналыг улсын ерөнхий прокурорын газраас улсын их хурл түргүүлсэн. Гэвч улсын их хурлаар энэхүү асуудлыг хэлэлцээд 4 гишүүний бүрэн эрхийг түтгэлзүүлэх шаардлагагүй гэж үзсэн юм. Чуулганы хуралдааны өмнө хуралдсан улсын их хурлын гишүүний халдшгүй байдлын дэд хорооны дарга улсын их хурлын гишүүн нямд орж энэ гишүүд мөрдөн байцаалт шалгалтын явцад саад болохгүй. Дуудсан цагт очиж тайлбар мэдүүлгээ өгнө. Тиймээс бүрэн эрхийг нь түтгэлзүүлэх шаардлагагүй гэж үзлээ хэмээн мэдгдсэн. Гэвч жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сантай холбогдсон гишүүд хуулийн байгууллагад шалгалтын явцад саад болж эхэлжээ. Улсын их хурлын гишүүн Солтоон, Дамбочир, Ил Инхолд нар яллагдагчаар татах тухай тогтоолтой танилцахгүй зүхтаах болсон байна. Тэдний ойр тойрныхан болон өмгөөлөгч нартай холбогдож яллагдагчаар татах тогтоолыг танилцуулах гэсэн ч хүлээж авахгүй байгаа юм байна. Их сурвалжийн мэдээллээр 3 гишүүний утас нь холбогдохгүй байгаа. Улсын их хурлын гишүүн Дамбочрыг Оросын холбооны улсад томилолттой явж байгаа гэж ажлын албанаас нь мэдэгдсэн байна. Ил Инхолд, Солтоо нар Монголд байгаа боловч дуудсан үед нь очихгүй байгааг нь. Тэдний өмгөөлөгч нар үйлчлүүлэгчдтэйгээ холбогдож чадахгүй байгаа гэсэн тайлбар хэлжээ. Харин улсын их хурлын гишүүн Ундрмаа дуудсан цагт очиж эрүүгийн хэрэг үүсгэж яллагдагчаар татах тухай прокурорын тогтоолтой танилцсан байна. Хэрэгт шалгагдаж байгаа иргэн яллагдагчаар татах тухай тогтоолтой танилцсанаар хуулийн дагуу эрүүгийн хэргийн яллагдагчаар тооцогддог байна. Нийслэлийн прокурорын газраас баяр цогтыг яллагдагчаар цагдан хорих таслан сэргийлэх арга хэмжээ авахуулах тухай санал ирүүлснээ дагуу Сквадр дүүргийн эрүүгийн хэргийн анхан шатны шүүх хүлээн авч хинжээ. Өнөөдөр шүүх хурал 14 цагт эхэлж улмаар баяр цогтыг 2019 оны 1-р сарын 16-ны өдрөөс эхлэн 1 сарын хугацаагаар яллагдагчаар цагдан хорих таслан сэргийлэх арга хэмжээ авахаар шийдвэрлэжээ. Өнгөрсөн онд Монгол Улсын ерөнхий сайдаар ажиллаж байсан баяр сайхан бэлэг болон сангийн сайд асан баяр цогт нарыг оюутгын хөрөнгө оруулалтын гэрээг анх байгуулахдаа эрх мэдэл албан тушаалын байдлаа ургуулсан ашиглаж бусдад давуу эрх олгосон байж болзошгүй гэх үндэслэлээр яллагдагчаар татан шалгаж эхэлсэн билээ. Өнөөдөр Монгол Улсын ерөнхийлөгч Баттулга улсын ерөнхий прокурорын газарт прокуроруудтай албан уулзалт хийсэн байна. Энэгээр ерөнхийлөгч Баттулга хэлэхдээ шударга ёсыг та нар бас энэ танхимаас эхлүүлэх ёстой. Ийм үүрэгтэй. Жидүүтэй холбоотой бас нэг тодорхой асуудал бол ерөнхий прокурорын орлогч Амгаланбаатар жижиг дунд үйлдвэрлэлийн хөгжүүлэх сангаас 2 жил дараалан зээл авсан нь тогтоогдсон. Өөрөө ч хүлээсэн. Гэтэл өнөөдөр ямар ч хариуцлага хүлээлгээгүй, ажиллаа хийгээд сууж байна гэж орлогчийнхаа асуудлыг шийдэж улсын хурлын гишүүдээс шаардсан шударга ёсоо өөрөө ч биелүүлэхийг ерөнхий прокурорт сануулсан юм а. Мөн тэрээр ерөнхийлөгч авсан элбэг доржийг шалгуулах 179 хуудас баримтыг улсын ерөнхий прокурор Инхам
амгаланд өгсөн юм. Ерөнхийлөгч Баттулга хэлэхдээ захиагийн элбэгд орж гадны компанитай хуулдан стратегийн орд газар болох 5 толгойг 100 жилээр өгөх ажлыг зохион байгуулсан. Баримтууд нь бүгд байна. Би энэ өдөр ерөнхий прокурор танд прокуроруудын удирдах ажилтнуудын зөвлөгөөн дээр иргэн Баттулгын хувьд 178 хуудас баримтыг гардуулж байна. Энэ хэргийг шалгуулъя хэмээсэн юм а. Өнөөдөр мэдээллийн хөтөлбөртэй хамтдаа баярлалаа. Улсын хурлын дарга энх болтыг огцруулна хэмээн улсын хурлын 40 гишүүн гарын үсэг цуглуулж тэднээс 4 жагсаал хийж одоо суулт зохион байгуулад байгаа. Цаашдаа улсын хүсэлтэд 200 хүн тэмцлийг үргэлжлүүлээсэ хэмээн хүсэж байгаа гэх мэдээллийг цуглаан зохион байгуулагчид өгч байсан юм а. Жагсагчид бол үнэнээс жагсан, тэд бол ядуугаас салах, утаанаас ангиж ирэхийг албан тушаалын зодооноос илүү хүсэж байгаа юм а. Оны өмнө, оны дараа 2 удаа 4 гишүүн иргэдийг жагсаал дөрөөж цуглуулсан. Харин жагсаалд харьцангуй хүлээлтээс олон хүн ирсэн гэдэг дээр Монгол Ардын намын хуваагдсан гишүүд аль аль нь санал нэгтэй байдаг. Гэхдээ энд нэг зүйлийг ойлгох ёстой юм. Юу гэхээр иргэдийн амьдрал муу байна. Монгол улсын иргэд ядуу байна. Үүнийг ч засгийн тэргүүн мэдхийн дээдээр мэдэж байна. Наа том алтан цаг зүүдгээ одоо болцгоо. Хүн зохиод алчгаа том алтан үзэг барьдгаа одоо бол. Том Эспровский шигтгэдтэй брендийн цүнхнүүд барьдгаа одоо болцгоо. Барьж байгаа цүнх, барьж байгаа үзэг, зүүж байгаа цаг, эдэлж хэрглэж байгаа юмдаа та нар анхааралтай ханд. Даруухан бай. Ард түмэн чинь ядуу байна. Ард түмнээсээ баян төрийн албан хаагч нар байж таарахгүй. Тиймээс тэтгэвэр авагч хөгшин настай эцэг ихээрээ тижээлгэгчид ч олон байна. Хүүхдийн мөнгөөр амьдрагчид ч дийлэнх нь байна. Учир иймээс сард олгодог 20 мянган төлөө тэмцэл халуун хിവэр. Ядуучуудад шатгууны үн өснө үү, долларын хаш өснө үү падгүй. Түүнийг дагаад өргөн хэрэглээний үн өсөөд яагаад ч иргэд буудаггүйд илүү бохимдож байгаа юм а. Иргэдэд бодит шалтгааныг ойлгох шаардлага алга. Гарсан үр дүнгэл хүсэж байна. Үүнтэй адил цуглаан хийх шалтгаан яг үнэндээ чухал бишээ. Харин энэ цуглаанаас өөрсдийн амьдралдаа юмны үн буурсан үр дүн гарна л гэж хүсэж байгаа юм а. Тиймээс ч цугласан хүмүүсийн уур уцаар уур амьсгал цуглаан зохион байгуулагчдыг зочирдууж хийхгүй юм хэлэхгүй үгийг ч хийлгэж хэлүүлсэн байдаг. Яг жагсаал болсон өдрөл бас юм амаргүй нөхцөл байдал үүссэн. Нэг үгээр хэлбэл яаж очиж одоо тараах уу гэдгийг бидний хувьд бас жоохон мэдэхгүй ийм одоо тухайн үед бол бас тийм шоконд орсон ийм зүйл байсан. Тэр өдрийн нөхцөл байдал одоо бидний яг нөгөө хүлээлттэй ирсэн нөхцөл байдалтай одоо эрс зөрчилдсөн учраас бас одоо тэр жагсаал дээр болж исэн нөхцөл байдал уур амьсгал тэр бүхнийг харгалзсан бас одоо тийм зүйл болсон. За 10-ны өдөр бол үнэхээр маш хүнд байсан юм аа. Та бүхэнд би хэлэхэд үнэхээр тэр босцсон асцсан тэр олон 10 мянган хүмүүсийг бол одоо дараасан амин. Ядуу чадуу амьдрч ядаж байгаа ард иргэдэд алдах юм үнэндээ алга. Хэрв тэднийг урайлан дуудах ахвал ахаад ч цуглана. Цус гарахыг ч мас хүсч мэднэ. Тэгвэл цуглуулсан зохион байгуулагчид масыг л даахгаас аргагүй төрвөл яах вүлээ? Тэднийг зогсоох арга бол амьдрал амжиргаанд нөлөөлөх бодиттой алхам л чухал. Тал талхыг 575 төгрөгөөр авдаг байсан бол одоо 675 төгрөгөөр авч байна. Авахдаа зээлэрч авах тохиолдол байна. 100 төгрөгөөр илүү авах байтугай 1 сая төгрөгөөр талх авсан ч улсын хурлынхан хотоохоргүй баян улсууд. Талах 1 саяар авах тэр үед л юмны үн нэмэгдэх гээд байнуудаа л гэхэр улсууд. Гэтэл иргэдэд 100 төгрөгийн ялгаа бол асар их зовлон. Тэдний шийдвэрт нөлөөлөх тоо. Энд л харааны бус сэтгэлгээний ялгаа байгаа юм. Хэр хэмжээнд ядуу байна, тэр хэмжээнд ард түмэн хувьсгалж байна. Алдах эмгэн улсууд хувьсгалаар юмтай болно л гэж үздэг нь амьдралын хуйлаа. Хуулийнхан жижигдэн дүлдүрлийг дэмжих сангаас эрх мэдэл албан тушаалын байдлаа ашиглаж их хэмжээний зээл авсан хэрэгт нэр бүхий улсын хурлын гишүүн сайд нарыг хамаатуулан шалгаж байгаа билээ. Их сурвалжийн мэдээлснээр авилгатай тэмцэх газрын мөрдөн шалгах хэлцэн албаагчид улсын хурлын 23 гишүүнийг яллагдагчаар татан шалгах саналыг прокурорын байгууллагад хүргүүлсэн байна. Өнөөдөр мэдээллийн хөтөлбөртэй хамтаа үзэгч та бүхэнд баярлалаа. Хүнд хэцүүч ирсэн, гэр орноосоо холч хийсэн ажлын байр найдвартай олдож, мөнгөө гэр бүлдээ явуулах боломжтой байр авахд дэмтэй улс бол яах аргагүй бүгд найрамдах Солонгос улс юм а. Гэвч Солонгос руу явах визээг тэр бүр гаргуулад чаддаггүй хэмээн Монгол иргэд харалдаг. Харин бүгд найрамдах Солонгос улс үе хууль бус оршин суугчдыг өршөөдөг юм а. Тунгадгүй хөтөлбөрөөс мэдээллийг хүлээн авч үзээрэй.
Өнөөдөр мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. Цагдаагийн байгууллагаас олон нийтийн аюулгүй байдлыг хангах, гарч олзошгүй гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх зорилгоор саршин 2019 нэгдсэн арга хэмжээг 2 дахь 7 хоногт зохион байгуулж байна. Энэ хугацаанд улсын хэмжээнд 100 гаруй цэгт байнгын болон хөдөлгөөн тэргүүл 6 зорчим алба хаагч үүрэг гүйцэтгэн ажилласнаар улсын хэмжээнд эрийн сурвалжилж байгаа этгээдийг баривчилсан байна. Мөн баярын өдрүүдэд өгсөн эдгээр өдрүүдэд хулгайлах гэмт хэрэг үүсдэг учраас иргэдийг сонор сэрэмжтэй байхыг зөвлөж байна. Сүүлийн 10 жилд гарсан хулгайн гэмт хэргийг авч үзвэл цаг тутамд нэг удаа энэ төрлийн гэмт хэрэг үйлдэгдэж байгааг цагдаагийн ерхий газраас мэдээлж байна. Ялангуяа орон байр тээврийн хэрэгслийн болон мал хулгайлах дээрэмдэх гэмт хэрэгүүд нь тээврийн хэрэгсэл ашиглан хулгайн эд зүйл мал махыг зөөж тээвэрлэх хэлбэрээр үйлдэгдэж байгаа учраас тээврийн хэрэгсэл түүний жолооч, зорчигч, ачаа тэш зэргийг шалгаж байна. Энэ сарын 12-ны өдөр Хаанул дүүргийн замын цагдаагийн хэлтсийн алба хаагчид Kia Pointer маркийн автомашиныг шалгахад иргэн бэн автомашины хучлах хулгайлан тээвэрлэж явсныг илрүүлжээ. Мөн Портер автомашинд бичиг баримтгүй тооц 8 маркийн галт зэвсэг тээвэрлэж явсан зэрэг хэрэг зөрчлүүдийг илрүүлэн холбогдох албатад хүлээлт өгчээ. Хулгайн гэмтрэг нэгсэндээ 3 гэмтрэг тутмын нэг нь л хулгайн гэмтрэг байна гэсэн. Ийм дүн мэдээ гарсан. Өнгөрсөн онод бол хулгайн гэмтрэгүүдээс бусдын өмчийн хулгайн гэмтрэг, малын хулгайн гэмтрэг, халаасны хулгайн гэмтрэг энэ гэмтрүүд бүгд өсөлттэй явж байгаа. Иргэд маань баяр наадамд бэлтгэсэн байгаа эд хөрөнгө хайхрамжгүй орхисноос орон байрны хулгайн гэмтрэг үлдэгдэх. Мөн банш хуудас бэлтгэхдээ зэрэгцээд малын хулгайн гэмтрэг их өргөлдөг. Халаасны хулгайн гэмт хэрэг өнгөрсөн онд 1280 бүртгэгджээ. Энэ нь өмнөх оны мөн үетэй харьцуулахад 46.6%-аар өссөн үзүүлэлт юм байна. Бусдын эд хөрөнгийг хулгайлах гэмт хэргийг гол төлөв эрхэлсэн тодорхой ажилгүй, сургуульд суралцдаггүй, хөдөө орон нутгаас шилжиж иргэсэд зонхлон энэ төрлийн гэмт хэргийг үйлдэж байна гэлээ. Тиймээс сар шинийн баяр төгсөн эдгээр өдрүүдэд цагдаагийн байгууллага өндөржүүлсэн бэлэн байдалд ажиллаж байна. Мөн хөдөө орон нутагт малын хулгайн гэмт хэрэг өсөх хандлагатай байгаа учраас иргэдийг мах бэлтгэн тээвэрлэхдээ гарал үүслийн гэрчилгээтэй эсхийг нь шалгасны үндсэн дээр тээвэрлэж явахыг зөвлөж байна. Монголын үндэсний олимпийн хорооны гишүүдийн хурал энэ сарын 25-нд болох тов гарсан байна. Хурлаар 2018 оны ажиллаад өгнөн энэ онд хэрэгжүүлэх үйл ажиллагааныхаа төлөвлөгөөг батална. Мөн Монголын үндэсний олимпийн хорооны ерөнхийлөгч Загд Сүрэн тэтгэвэр тогтоолох эрх нэгдсэн учраас Монголын үндэсний олимпийн хорооны дүрмийн дагуу Монголын үндэсний олимпийн хорооны ээлжид бус чуулганы хурал дууж сонгуульд ажиллаа хүлээлгээ өгөх хүсэл гаргаад байна. Үүнтэй холбогдуулан Ахраад бус сонгуулийн хороо байгуулж ээлжид бус сонгуулийн төвийг тогтоохоор болсон байна. Одоогоор нэр дэвшигчдийг бүртгэж эхлэх байх юм а. Монголын үндэсний олимпийн хорооны ерөнхийлөгчийн сонгуульд аль нэг спорт хороог төлөөж байгаа хэн нэгэн нэр дэвших эрхтэй байдаг байна. Багшийн хөгжлийн тухай хууль энэ онд хэрэгжиж эхэлж байна. Энэ хуулинд багшийн ачааллыг бууруулж, сурагчдын сурлагын чанарыг дээшлүүлэхэд чиглэсэн заалт орсон нь 44 болон түүнээс дээш сурагчтай 1-2 дугаар эмгийн багш нарыг туслах багштай байж болно гэсэн тусгаж өгсөн явдал юм а. За нэг хүүхдэд ногдох багшийн ачаалал хэтэх байгаагаас сурагчдын сурлагад муугаар нөлөөлж байна гэж үзснээс энэ хуулийг улсын хурлаас баталсан эдэж хөрсөн дээр хэрэгжүүлэх бололцоо дутмаг байна гэж зарим ерөнхий боловсролын сургууль үзэж байна. Энэ асуудлаар манай сэтгүүлч Баянзүрх дүүргийн 84-р сургууль дээр ажилласан байна. Баянзүрх дүүргийн 84-р сургууль 1-2 дугаар ангийн нийт 22 бүлэгтэй. Эдгээр анги тус бүр хамгийн багадаа 50, хамгийн ихдээ 60 орчим сурагчтай. Үүнээс үзвэл 84-р сургуулийн 1-2 дугаар анги бүгд 44-өөс дээш тооны сурагчтай учраас энэ сургуульд л гэхэд 20 гаруй туслах багшийн оронтой шинээр бий болж төдийчний ажлын байр нэмэгдэх давуу талтай боловч одоогоор туслах багш битгий хэл үндсэн багшийн оронтой дутагдaltaй байгаа талаар сургуулийн менежер нь ярьж байна. Бас багшийн хүрэлцээ муутай. Манай дээр одоо хөтөлбөрт би 3 багшийн дутагдaltaй авч байна. Тэгэхээр үндсэн багш нь дутагдaltaй ганцхан 84 биш одоо зөвхөн пэсэр үзэхэд бол бүх сургууль миний ойр орчны одоо бүх сургуулиуд багш нарт дутагдaltaй гэж бичсэн байна. Үндсэн багш байхгүй хахад туслах багш авна. Тэгтэл хуулиндаа туслах багш минь үндсэн багштай яг ижилхэн цалинтай яг ижилхэн одоо шаардлагатай тийм багш авах хэрэгтэй. Тэгэхээр энэ хуулийг бол хэрэгжүүлэхэд одоохондоо бол яг өнөөдөр 84-ийн зүгс бол ямар ч боломжгүй байгаа учраас бэлтгэл хангаагүй байж байна.
Багшийн хөгжлийн тухай хууль батлагдсан ч хөрсөн дээр багангийн багш нарыг туслах багштай болгох чиглэлээр холбогдох яамнаас ч багшийн мэргэжил дэвшлүүлэх институтээс ч ерөнхий боловсролын сургуулиудад тодорхой чиглэлийг өгөөгүй байна. Харин хуулиар тодорхой болсон зүйл нь анги удирдах үндсэн багш, туслах багш хоёр нь ижил төвшөнд ажиллаж мөн цалинжих явдал юм. Биднэрт одоо тэдний хүн одоо өнөөдөр туслах багш бэлэн байна. Тийм сургуульд өгсөн, тийм боловсрол эзэмшсэн тийм улсууд байна. Эндээс одоо та нар юугаа аав? Туслах багш аав. Тэгээ эндээсээ ийм санхүүжилтээр энэ улсуудыг цалинжуул. Нэг бол төсөвт мөнгө нэмээд өгсөн бол наач хэрэгжиж болно. Багш нарт минь баяртай байна. 2018-аас 2019 оны хичээлийн жилд улсын хэмжээнд 1-2 дугаар ангийн нийт 4443 бүлэг хичээллэж байгаагаас 629 бүлэг нь хүүхдийн тооны хэтрэлттэй буюу 44-өөс дээш хүүхэдтэй байна. Үүнээс 527 нийслэлд үлдсэн 102 нь 12 аймагт хичээллэж байгаа юм. Эндээс үзвэл хуулийн хүрээнд 600 гаруй багшийн оронтой ерөнхий боловсролын сургуулиудад нэмэгдэхээр байгаа хэдий ч үүнтэй холбоотой туслах багшийн цалинг улсын төсөвт суулгаж өгөөгүйгээс хуулийн хэрэгжих хугацаа эхэлсэн ч мөрдөгдөх боломж алга байна. За цалин дээр яг өнөөдрийн байдлаар төсөвт аль биесээр бол суусан гэсэн юм зүйл бол байхгүй байгаа. Хууль 1 сарын 1-ээс хэрэгжиж эхэлсэн. Сургуулиуд одоо энэ хичээлийн жилд бол одоо эх хичээлийн жилд яаж ажиллах вэ гэдэг бэлтгэлүүд үндсэндээ хангаж байна. Тэгэхээр эх хичээлийн жилээс одоо төсөвтөө суулгаад явах болов уу гэж ингэж харж байгаа. Туслах багштай байж болох тухай хуулийг хэрэгжүүлэхэд хамгийн түрүүнд боловсон хүчин дутагдaltaй байгааг ерөнхий боловсролын сургуулиудын зүгээс хэлж байна. Дараа нь үүнтэй холбоотой цалин төсөв мөнгөний асуудал цэгцэрснээр 2019-оос 2020 оны хичээлийн жилд хэрэгжиж магадгүй байна. Харин зарим багш нарын хувьд туслах багш ажиллуулснаас нийт ачаалтан ажиллаж байгаа багш нарт цалингийн тодорхой хувийг нэмж өгөх, мөн сургуулиудын хүрэлцээг нэмэгдүүлэх шаардлагатай байгааг ч онцоллоо. Ямар ч тач улсын хурлын гишүүн учрлын санаачлан батлуулсан багшийн хөгжлийн тухай хуулийн туслах багш ажиллуулах энэ заалт хэрэгжих боломжийг төр өөрөө хангаж өгөх шаардлага үүсэж байна. Бүгд найрамдах Солонгос улсын хууль зүйн яамны харьяа цагаачлалын албанаас 2018 оны 10 дугаар сарын 1-ээс 2019 оны 3 дугаар сарын 31-ний өдөр хүртэл оршин суух хугацаа хэтрүүлэн хууль бусаар оршин суугаа гадаадын иргэдэд өршөөлийн аян өрнүүлж байна. Хууль бус оршин суугчдыг өршөөн хэлтрүүлэх ажиллагаагаа эхлээд яг гол дундаа ороод явж байна. Одоо 3 өрхгүй сар үлджээ. Өршөөд хамрагдсанаар гадаадын иргэн бүгд найрамдах Солонгос улсын хилээр орж ирэх хоригоос болон хуулийн хариуцлагаас чөлөөлөгдөхөөс гадна төр саадуулах байранд хоригдохгүйгээр чөлөөтэй хилээр буцна. Эх орондоо буцаж ирсний дараа бүгд найрамдах Солонгос улсын элчин сайдын яамнаас холбогдох визийг журмын дагуу авч дахин бүгд найрамдах Солонгос улсад ирэх боломжтой. Өршөөлд өөр хүний бичиг баримтаар орж ирсэн иргэдэд энэхүү өршөөл үйлчлэх юм. Харин гэмт хэрэг толбогдсон гадаадын иргэдэд өршөөл үйлчлэхгүй. Хөнгөлөлт үзүүлэх аяны хугацаанд баримтчилгаа шалгалтын ажиллагааг идэвхжиж байгаа юм. Харин ингэж баригдсан гадаадын иргэдийг албатан гаргаж бүгд найрамдах Солонгос улсад дахин нэвтрэх эрхийг нь 10 жил хүртэл хязгаарлах арга хэмжээ авна. Хууль бусаар оршин суугч гадаадын иргэдэд ажил олгосон болон зуужилсан аж ахуйн нэгжүүд хувь иргэнд эрүүгийн хариуцлага хүлээлгэхээс гадна торгуул ногдуулах, үйл ажиллагааг зогсоох хүртэл хатуу арга хэмжээ авч байна. Визийн хугацаа хэтрээгүй ч хууль бусаар хөдөлмөр эрхэлсэн оюутан дагалдан оршин суугчдыг албатан нутаг буцаах юм. Сайн дураар буцагч гадаадын иргэн нь тухайн өдрийн буцах онгоцны тийз, гадаад паспорт болон аялал жуулчлалын баримт бичигтэй цагаачлалын албанд хандан сайн дураараа эх орондоо буцах болсон талаарх мэдүүлгээ өгсөний дараа эх орондоо буцах боломжтой болно. Өөр хүний гадаад паспортоор Солонгост ирсэн зэрэг баримт бичгийн зөрчилтэй иргэдийн мэдүүлгийг шалгахад цаг орж байгаа тул эх орондоо буцахаас 3 хоногийн өмнө нисэх буудал болон цагаачлалын албатай урьдчилан холбоо барих хэрэгтэй юм байна. Өнөөдөр мэдээлэлтэй хамтдаа баярлалаа. Бэлгийн доллар цагаан сарын шинийн 1-ийн эх сарын 5-ны өдөр тохино. Инхээр шинэ сарын бэлтгэлд иргэд аль хэдийн орсон байна. За бид өнөөдөр цагаан сарын гол тавгийн үедээ улбаа болон уудасны үнийг танилцуулж байна. Таны төсөвтөж хэрэгтэй. Тонгодхон мэдээллийн хөтөлбөрөөс хүлээн авч үзээрэй.
Өнөөдөр мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. Европын холбооноос гарах ерөнхий сайд Тереза Мэйн боловсруулсан Брекситийн гэрээг Британий парламент эсэргүүцсэн байна. Өчигдөр явуулсан санал хураалтаар парламентын гишүүдийн 202 дэмжсэн бол 432 гишүүн эсэргүүцжээ. Английн парламентаар хэлэлцүүлсэн асуудал 1924 оноос хойш ийм хүчтэй эсэргүүцэлтэд тулгарсан тохиолдол урьдчилан гарч байгаагүй байна. Брекситийн гэрээг парламентын олонх нь эсэргүүцсэний дараа хөдөлмөрийн намын дарга Жереми Корбин засгийн газарт итгэл үзүүлэх эсэх талаар санал хураалт явуулах саналыг парламентэд өргөн барьсан байна. Тереза Мэйг огцруулах эсэх асуудлыг маргаашийн хуралдаанаар авч шилэлцгээр болжээ. Гэхдээ ардчилсан үйлдвэршний эвлэлийн нам Тереза Мэйг дэмжихээ мэдгдсэн тул түүнийг огцруулахгүй байх гэж Британий хэвлэлээр мэдээлж байгаа юм. Засгийн газарт өөр төлөвлөгөө гаргаж ирэх боломжтой парламентын ажлын 3 өдөр байгаа. Хэрэв парламент өөрт нь итгэл үзүүлбэл Брекситийн талаарх дараагийн төлөвлөгөөг эх 7 хоногийн даваа гарагт танилцуулна гэдгээ Тереза Мэй мэдэгджээ. Их Британи эх 3 дугаар сарын 29-нд Европын холбооноос гарах ёстой. Цаашдаа тус улс гэрээгүйгээр Европын холбооны бүрэлдэхүүнээс гарах эсвэл Брекситийн хугацааг хойшлуулах, бүх нийтийн санал асуулгыг дахин зохион байгуулах гэсэн хувилбарууд байгаа. Хэрвээ гэрээгүйгээр Европын холбооноос гарвал тус улс эдийн засгийн уналтад орж болзошгүй байгаа юм. Их Британи улс Европын холбооноос гарах шийдвэр гаргасантай холбоотойгоор 2016 онд иргэдийн дунд санал асуулга явуулсан билээ. Үр дүнд нь нийт санал өгсөн иргэдийн 48.1% нь татгалзаж 51.9% нь дэмжснээр Брекситийн гэрээ байгуулах асуудал эхэлсэн. Түүнээс хойш 2 жилийн дараа буюу өнгөрсөн 11-р сард ерөнхий сайд Тереза Мэй Европын холбоотой гэрээний агуулгыг тохиролцож засгийн газрын гишүүд дэмжсэн юм. Гэвч сүүлийн саруудад тус улсыг Европын холбооны бүрэлдэхүүнээс гарах Брекситийн гэрээг эсэргүүцэгчид олшрон энэ талаар дахин санал асуулга явуулахыг шаардах болсон юм а. Европын зарим бүс нутагт их хэмжээний цасан дарагдаад байна. Сүүлийн жилүүдэд ороогүй их хэмжээний цасны улмаас Австри, Герман, Швед болон бусад улсуудын зам болон төмөр зам хаагдан хөдөлгөөн саатсан байна. Цагаагаар байдлын улмаас сүүлийн 1 сарын хугацаанд 10 гаруй хүн амнасаа алджээ. Австрийн нэгэн томоохон Sky Resort засан нуранганд дарагдах эрсдэлтэй байгаагийн улмаас 40,000 гаруй хүн тэнд боогдоод байгааг нь. Уулын амралтын газрын зочид буудал урьдчилан засан нуранганд дарагдаж дотор нь байсан 60-аад хүн эсэн мэнд гарч амьдсан байна. Тус улсын уулын амралтын газруудын ихэнх нь үүд хаалгаа барьжээ. Нилээд хэдэн тонны зочид буудал болон автомашинууд цасанд дарагдан эвдэрсэн байна. Мөн Германы хилийн захад орших Балдершвон хэмээх зочид буудал засан нуранганд дарагдсан тул зарим хэсэг нь хаагджээ. Ойрын өдрүүдэд цас дахин орох төлөвтэй байгааг цагуурчид анхааруулад байна. Монголчууд бид гандан тэгчлийн хэд бурхны шашны зөнхлөх байгууллагууд төгс буянтын зурхаан дагуу энэ жил 2 дугаар сарын 5-нд шинийн нэгний өдрөө тэмдэглэн өнгөрүүлнэ. Ингэснээр 2 дугаар сарын 4-нд нохой жилийн өвлийн адаг сарын битүүний өдөр тохион гахад жилийн хаврын ихэнх сарын шинийн нэгний өдөр буюу 2 дугаар сарын 5 болоход ердөө 20 хүрэхгүй хоног үлдлээ. Энэ хугацаа бол иргэд эд бэлтгэлээ хангаж байдаг үе юм а. Сар шинийн баяр зориулан иргэд хэвийн бов ууцаа авчхал үндсэн ажлын бараг тал нь нугардаг. Өнгөрсөн цагаан сарын баярын өмнөх өдөр хэвийн бов нүднийг юм бол зарим залуус өрмөнцрөөр хэвийн бов орлуулснаа нүүр хуудсандаа тавьж байсныг санаж байна. Энэ удаа ийм байдалд хүрэхгүй тулд уул бовоо сонголттой үед нь авах нь дээр гэдэг сургамжийг аваад байна. Үнэхээр сонголт олон байна. Зөвхөн гандан жиглэлийн мухлууд гэхэд л хоорондоо 100-аас 1000 төгрөгийн зөрүүтэй шар тостой хэвийн бовыг сонгоод авч байна. Үн дунджаар 2000 төгрөг. Харин үзэсгэлэн худалдаа Мишель Экспо төв зохион байгуулагдаж байна. Бөмбөр худалдааны төвүүдэд хэвийн бов 1300-аас 3000 төгрөгийн хооронд худалдаалагдаж байна. Харин бамбууш нэрийн зөөхөд хэвийн бов 2500, шар тостой хэвийн бов 3400 төгрөгөөр худалдаалагдаж байна. Өнгөрсөн онд хэвийн бов 1500-аас 2800 төгрөгийн хооронд худалдаалагдаж байсан бол энэ жил дунджаар 300-аас 600 төгрөгөөр өсжээ. Эртний Монгол гүрмэл 3500 төгрөг, хүндэтгэлийн сүүрийн 15000 төгрөг хүрч, хүнсний бүтээгдэхүүнийг хүчит чонхор худалдааны төвд хамгийн хямд зардаг хэмээн иргэд ам сайтай байдаг. Энэ худалдааны төвд 10 хүрэхгүй хоногийн өмнө ууц 150-аас 208,000 төгрөгийн үнэтэй худалдаалагдаж байсан бол одоо 180-аас 380,000 төгрөг, өхрийн өвчөө 130-аас 380,000 төгрөг болтлоо өсжээ. Хинтээ Сүхбаатар өвөр хангаа зэрэг аймагуудаас мал оруулж ирдэг худалдааны төвд малчид өөрсдийнхөө гар дээрээс борлуулдаг учраас ууц өвчүүний үн харьцангуй хямдхан байдаг гэдэг үлээ. Ууцны үнийн хувьд дундаж үн 280,000 төгрөгийн үнэтэй байгаа юм. Өнөөдөр мэдээллийн хөтөлбөрийн түрээд өндөрлөж байна. Анхаарлаа хандуулсан ирэх үзэгчдээ баярлалаа. Одоо үргэлжлүүлэн цаг агарын мэдээлэлд анхаарлаа хандуулна.